Монгол аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүд өнгөрсөн амралтын өдрүүдэд тойрогтой ажиллаж, иргэд сонгогчтой уулзсан санал хүсэлтийг нь хүлээн авлаа. Улсын хурлын гишүүн Дамтан Ям Дархан Уул аймгийн дөрвөн суманд нийт 6 удаагийн уулзал зохион байгуулж, иргэдтэй уулзах үеэрээ 2020-2022 онд тойрогтой хийж хэрэгжүүлсэн ажлуудаа тайлгнсны зэрэгцээ эх онд хийх ажлуудын талаар дэлгэрэнгүй танилцууллаа. 2020-2022 онд Дархан Уул аймгийн нийт санхүүжилтийн 87% нь улсын төсвийн хөрөнгө оруулалтаар санхүүжсэн байна. Харин эх оны хувьд тус аймагт нийт 92 тэрбум төгрөгийн 40 төрлийн бүтээн байгуулалтын ажил өмнөх оноос үргэлжлэн хийгдгээр улсын төсөвт тусгагджээ. Өнөө өшөлттэй тэмцээчээ, өнөө өшөлттэй бол асар өндөр байна. Энэ дээр одоо төр засгийн зүгээс анхаарал тавьж ажиллаач гэдэг асуултыг ярьж байна. За, хоёрдугаарт бол бас энэ шалгуус байдлын хулгай зэлгээтэй тэмцээчээ. Ялангуяа сүүлийн үед ярьж байгаа энэ өрсний хулгай гэдэг юм нь араас маш сайн хөдөлгөөрөө чанга дуугараа ард иргэдэд ирж тайлагнараа гэдэг асуултыг ярьж байна. За, гуравдугаарт бол дархны замын ажлыг одоо идэвхсэн ачлагтай хөрсөлтөж бас эхний ээлжинд холболт хийж чадсан бол бас баяр үргэж чинь. А тэгэхдээ хоёр игнээгээ бүрэн дуусгаад бүрэн хэмжээнд хүлээлгэж өгөөрэй гэдэг асуудал бас их ярьж байна. За, дөрөвдүгээрт бол манай дарханчуудын хувьд бол энэ хөрөнгө оруулалтын ажлуудын одоо чанар чанасны асуудлыг бас анхаараараа. За, хөрөнгө оруулалтуудыг бол сайн хийж байгаа юм байна. За, энэ дээрээ бол бас өргөжлүүлээ цаа ажиллараа гэсэн ийм том одоо дөрвөн багц зүйлийг ерөнхийд нь хэлж байна. Уулзалтын үеэр иргэд сонгогчид үнийн өсөлтийг бууруулах, ажлын байр нэмэгдүүлэх, дэлгүүрийн зэрэг арилгах, эмийн үнийг багасгах, нөөцийн хулгай зэрэг асуудалд голлон анхаарч, төр засагт уламжилж өгөхийг улсын хурлын гишүүдэд дуулгаж байлаа. Ялангуяа дотоодын өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн болох мах, гурил, ногооны үнийн өсөлтийн эсрэг төр засгаас яаралтай арга хэмжээ авч хэрэгжүүлэх хэрэгцээ шаардлагатайг онцлсан байна. Дэлхийн хүүхдийн өдрийг анх 100